Дотор соёл шинжил ухаан спортын сайд Баатар Билэг соёл урлагийн байгууллагуудаар явж нөхцөл байдлаа танилцлаа. За 2020 оны улсын төсөв тусагдсанаар Дөрийн театр, Драмын театр, үндэсний төв номын санд тус бүр 2 тэрбум төгрөгийн засварын ажил хийгдэх болсон юм. Засварын ажил хэрхэн явагдаж, төсвийн хөрөнгө хэрхэн зарцуулагдах талаар тайлбар мэдээллийг энэ сард багтаан гаргаж, засварын ажлыг энэ онд багтаан дуусгах үүрэг даалгаврыг салбарын сайд нь өглөө. Салбарын сайд мэдээлэл хийхдээ Улсын Драмын Эрдмийн театр, Улсын Дөр Бүжгийн Эрдмийн театр үндэсний төв номын сангийн барилгыг нураахгүйгээр засвар хийнэ гэж мэдгдсэн. Тиймээс 2020 оны улсын төсөвт тус бүрд нь 2 тэрбум төгрөгийн хөрөнгийг тусгасан гэдгийг онцолж байсан. Тэрээр өнөөдөр 3 байгууллагын удирдлагууд болон албан хаагчдтай уулзаж тэдний санал хүсэлтийг сонслоо. Мөн 2 тэрбум төгрөгөөр чухам ямар урсгал засвар хийгдэх талаар тайлан мэдээллийг 2-р сарын 5-ны өдөр гэхэд эцэслэн өгөх шаардлагатай гэдгийг анхаарууллаа. Энэ дээр бол хамгийн хүндрэлтэй юм дандаа далд оо сан техникийн захиалгааны за дээр нь дээврийн тэгэл тусаалга мусаалгатай холбоотой дээр нь барилгын бэхлэгээ хамгийн гол аюул бол газар хөдлөлтийн дисүргүү болцсон газар хөдлөлтийн эсрэг тэр стандарт мөрдөгдөөгүй байхад баригдсан гэдгээрээ нөгөө бэхлэгээгүй баригдсан барилга бол гэж байна. Тэгэхээр энэнийх нь бэхлэгээг нь маш сайн хийх за хүчтгэх тодорхой хэмжээний бас нэг нуралт одоо гамшиг үүсгэхээ сэргийлэх энэ юмнуудыг зайлшгүй хийх шаардлагатай юм байна. Тэгээд эдгээрийгээ хийнэ гэдгийг бол байгууллагууд бас хэлж байна. За нөгөө талаараа дотор нь байгаа тэр тавилга тоногт хөөрөмжүүд үзэгчдийн суудлаас өгсүүлэл тэр тайз гэрэлтүүлэг чимэглэл хөгжим аппаратур гэдээ маш их асуудлууд байна. Эдгээрийгээ бас тодорхой хэмжээнд шийдээд аваарай гэдэг тал дээр нь бол бас хэлж ярьж санал солилцлоо. Соёлын байгууллагын удирдлагуудын хэлж байгаагаар барилга анх баригдсан цагаас эхлэн томоохон засвар үйлчлэгийг хийж байгаагүй учраас ажиллах орчин нөхцөл хүнд байгаа гин. За үндэсний төв номын сангийн дээвэр усгоочдаг сангийн ажил цахилгааны аюулгүй байдлыг хангуулах шаардлагатай гэдгийгч давхар хэлж байлаа. Дөр бүжгийн Эрдэмтэн театрын хувьд дулаан галддаг болмос өвлийн улиралд маш хүйтэн нөхцөлд ажилладаг. Мөн дээврийн засвар шин танхим байгуулж өргөцөх ажлыг нийн төрөнд хийх шаардлагатай гэлээ. Энд бол бид нэгдүгээр дээврээ засна, хоёрдугаар сан техникийн шугам сүлжээг бүрийн хэмжээгээр шинчилнэ, гуравдугаар цахилгааны энэ ил мантажуудыг далдгийн, дөрөвдүгээр фондуудын засварыг яг одоо номын сангийн стандартын дагуу болгож ингэж янзлана гэсэн бодолтой байгаа. Эхний ээлжинд ингээд авахар зэрэг бол манай номын сангийн ачаалал 50% буугаад шинэ номууд мань нүгэд энэ бол үнэхээр одоо эрдэм шинжилгээ судалгааны төв, соёлын баримт төвийг сэргээн засварлах төв болж чадна гэж бодож байна. Манай театрын дээдлийн дээврийн л байлээ л дээ. Энэ бол өөрөө шувуу нуруу. Гэтэл тэр цаг үед бол бас нөө газар хөдлөлтийн эсрэг аргамжаа авах барилгын тим юу байгаагүй юм билээ. Тэгээ одоо манай байгаа Дөрийн театрын хувьд бол яг 7 балын одоо юутай газар чичир хилтэй хөдлөлттэй тим бүслэгт байрладаг. Тэгээд энэ театрын маань дээдлийн шувуу нуруунд тэр холорфил гэж одоо энэ театрын агааржуул дулааныг шийдчихсэн танд хөрөмжийг тэр дээр хийсэн байдаг. Тэгээ энэ танд хөрөмжд бол ямар ч шинжилт хийгдээг. Тийм учраас одоо яг таны зогсож байгаа энэ юунд бол маш хүйтэн байгаа чинь бид нар маш их тулаан алдчих юм. Тэгээ мэдээж одоо цонх энэ маань одоо хуучны модон цонх учраас яаж ч бөглөөд энэ бол дулааны алдаад байна. Тэгэхээр бид нар одоо энэ жил нэг батлаад одоо бид нар төгж байгаа энэ боломжийг ашиглаж 2 бод тэрүм дөрөөрөө бид нар капитал засвар хийхээр төлөвлөгөөнүүд урьдсан төсвөө бол гаргацгаагаад энэ талаараа одоо сайдтай бас танилцуулж байж гэн. Тэг мэдээж одоо манай театрын одоо тэр 50-д онд ажиллаж ирсэн хүмүүсийн тоо бол өнөөдөр 100 дотор байсан бол өнөөдөр манай 300 харан одоо ажилчин албан хаагч дуран бүтээч ажиллаж байна шүү дээ. Тэгэхээр өрөө тасалгааны хувьд бол ойлгомжтой байгаа үстэй. Багтах шингэлүүд бол маш хүндрэлтэй. Дээрх 3 байгууллага 2-р сарын 5 гэхэд мэрэгжлийн байгууллагыг хамруулан засварын зураг төслийг гаргаж тайлбар мэдээлэл өгөх юм. Эхний ээлжинд засварын ажлыг хийж гүйцэтгэн дараагийн удаад техник тоног төхөөрөмж шинжлэх асуудал яригдах юм аа.